Монгол их говийн нэгдсэн их тахилгын галын тахилгыг удирдах үүргийг Монгол бөөгийн тэргүүн зарим, Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн дээлцэцийн гишүүн П. Зоригтбаатар хүлээн авч богино хугацаанд бэлтгэлийг хангасан юм. Түүнийг тэргүүн заримтан нэр хүндтэй гүйцэтгэв. Галын тахилгад өмнө Говь аймгийн удган ууган бямб шав нарийнхан хамт биечлэн оролцож тахилгын зан үйлд хүчтэм үзүүлсэн билээ. Галын тахилга эртний Монгол ёс заншлаар өвчүү, шар тос, идэ буданыхаа дээдийг гал голомтын эзэддэн өргөж, гал тэнгэрэн аргадан урсан олон уу хайлан төрлөө.
тэгээд туслаа нэ тэгээд сайхан атаа байсан цоороо түмөө болоо таасаад ингээд үргэлжлэж өөрөж гартаа залбираад ингээд үйл ажиллагаа дууснаа. За манай Монголын нэгдсэн өвлийн тэргүү маань өмнө аймгийн хүрээлэнгийн тэргүү маань эдэнийхээ дээдэж галдаа өргөөд хуран суулсан утган зарингууд маань хувь ишгээ аваад бодхоноо. Говийнхон буян заяаг даатхан хүрээлэг тасрах хурсан олны сэтгэлийг эзэж догдолсон сайхан тахилгуулж өнгөрлөө. Гэгээ татан өглөөний наран зочлохын өмнөхөн төмөн олон босч хөдөлгөөнд орон нарны их залбирал тахилгад оролцохоор хөдлөв. Монгол говийн нэгдсэн их тахилгын нарны тахилгыг Монголын нэрт бөө Дамдын зарингийн төрсөн охин Монгол бөөгийн их дархан удган Батчулан удирдсан билээ. Монголын бөөгийн нэгдсэн эвлээс зохион байгуулсан бүхэл нарны тахилгад энэ алдар дудган манлайлан хийсэн. Ийм хувь заяа ховор. Тэгээд ч залуучууд ийм хүнээс бас зан үйлээс нь олон зүйлийг суралцах боломж гагцхүү нэгдсэн их тахилган үед гардаг юм. Наран тэнгэртээ залрах мөчөд үүлгүй болж, салхи зогсож, цугларсан олон нэгдсэн тахилга тав тухтай хийх сайхан цаг агаар хайрлаваа.
2014 оны 6 дугаар сарын 21-ний өдрийн өглөөнөөс эхлэн бөөгийн байгууллага отхууд нарны залбиралдаан зорж Хүй 7 хутгаас баруун хойш 3 км-т байрлах толгоон ингэрт байрлалан эзэлж эхлэв. Монгол бөөгийн тэргэн удган өөдөөгийн удирдсан отог 9 гэр босов. Түүний галынхан хамгийн түрүүнд олноороо төрүүлэн ирж мөнх тэнгэртнүүдийн баяртаа бусдаас илүү сэтгэл зүтгэлтэй оролцлоо. Удган өөдөө өөрийн шав болон тэдний шавнар. Мөн тэднийг даган ирсэн тэнгэр шүтлэгтэн бүх хүмүүст өөрийн үдсэн харсан үүхтүү. Бөө мөргөлийн мөн чанар болоод хатуу нарийн ёс дэгжайг түүнийг хэрхэн таних, дагах зэрэг. Түүнээс гадна улаач нарт ёс зүй болоод цаашид санаж явбал зохилтой олон зүйлийг дурдсны дээр нарны залбирал болон бусад зүйлсийн талаар дэлгэрэнгүй тайлбарлан уг арга хэмжээний салхийг хагалан отог галынханда баярлсан талархснаа илэрхийлэн баярын үг хэлсэн юм. Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн таних тэмдэг бүхий төв асар босож өмнө нь Монгол улсын төрийн далбаа. Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн далбаа нэмэрч эхэллээ. Энэ арга хэмжээнд хамгийн түрүүнд Орхон аймгийн бөөгийн хүрээлэн Монгол бөөгийн тэргэн удган Нанжаагийн удирдсан отог өмнө өдөр ирж хоноглосон байлаа. Мөн Дархан аймгийн бөөгийн хүрээлэн Монгол бөөгийн тэргэн удган Бадам сүрэнгийн отог, Дорнод аймгийн бөөгийн хүрээлэн Монгол бөөгийн Бурадын их удган Гэрэл туяагийн отог, Говьалтай аймгийн бөөгийн хүрээлэн Монгол бөөгийн зарим Бат дэлгэрийн отог хүрэлцэн ирж. Түүнчлэн Хинти, Дундгов, Баян хонгор, Увс завхан, Хөвсгөл, Булган, Арханга, Баян үлгийн аймагуудаас бөөнөр төлөөлөн ирсэн байлаа. Энэхүү арга хэмжээнд Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн хяналтын цэцэн гишүүн, Монгол бөөгийн тэргэн удган өөдөөгийн отог, Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн дээд цэцэн гишүүд, Монгол бөөгийн тэргэн удган Туулын отог, Монгол бөөгийн тэргүүн зарин Зоригтбаатар, Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн залуучуудын галт шонхор бөөгийн отог бусдаас илүү бэлтгэлтэй бас зохион байгуулалт цайтай оролцсныг тэмдэглэж байна. Олон зуун жил амьдарсан түүхтэй, зохион байгуулалтын үед дэлхийн хэмжээний сүлжээтэй, асар их хөрөнгийн чадвартай, маш олон саяар тоологдох сүсгтэн олонтой ийм байгууллагууд. Энэ байгууллагууд Монгол улсын энэ оюун санааны салбарт сүүлийн 20 жилийн хугацаанд орж ирж үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол монголчуудын хувьд бол их өөрмөц. Бид дэлхийд бар цорын ганц гэж хэлж болохоор өөрийн өөрмөц шүтлэгтэй. Магадгүй дэлхийн 200-аад улсад бөө мөргөл байдаг боловч яг жинхэнэ утгаар нь мөнх тэнгэрийн энэ сургаалыг бөөгийн шүтлгийг жинхэнэ түүхэн уламжлалаараа авч явсан тийм дэлхийд төр улс бол ховор. Бөө шүтлгийг төрийн хэмжээнд байлгах гэж оролцсон нэг улс бий, Манжийн төр байдаг. Тэр өөртөө төрийн шүтлэгтэй байсан. Гэхдээ энэ бол газар авалгүй Манжийн төр өнөөдөр Манжийн төстөн баг тэр чигээр устлаа. Цорын ганц монголчууд үлдсэн байна. Агуу их юм хувь заяаг монголчууд бидэнд мөнх тэнгэрийн мөргөл энэ бөө шүтлгийг бол бидэнд заяасан байна. Тэгэхээр бид бол заавал тэр дэлхийд даяар энэ тарсан энэ гадны нөлөөллийг монгол хүний оюун санаанд суулгах энэ далд ертөнцид явж байгаа тэмцэлээр монголчууд бид өөрсдийнхөө үндэснийхээ үзлийг өөрийнхөө мөнх тэнгэрийн үзлийг дэлгэрүүлж монголчуудын дийлэнх олох нь мөнх тэнгэрийг шүтдэг болох юм бол манай монголчуудын хувь зайн томоох эргэлт бол.
Зөвхөн монголчууд өнөөдөр мөнгө тэнгэрээ шүтж явах үедээ дэлхийн хуурай газрын ихэнхийг эзэлсэн агуулх төр хүчрхэг одоо гүрнийг байгуулсан. Энэ гүрнийг ийм одоо дэлхийг эзэлсэн их одоо энэ том гүрнийг байгуулахад энэ мөнгө тэнгэрийн үзэл бөө мөргөл бөө шүтлэх маань түүхэн үүрэг гүйцэтгсэн. Чухам монголчууд яг энийг шүтэж явах үедээ л дэлхийг хуурай газрыг эзэлсэн тэр агуулх гүрнийг байгуулж чадсан. Тэр энэ зүйлийг харж байхад биднээс манай монголчууд бол ямар их одоо дэлхийн түүхэнд асар их үүрэг гүйцэтгсэн. Тэнд мөнгө тэнгэрийн үзэл бөө шүтлэх маань ямар их агуулх үүрэг гүйцэтгсэнийг бид одоо судлаж гаргаж тавих ёстой. Энийг одоо хойч үе залуучууд та нар хийн. Олон зүйлийг бид судлах ёстой. Өнөөдөр монголчууд бид ихэнх зүйлээ өөрсдийнх нь бүтээсэн ихэнх зүйлээ харийн нүдээр харж, харийн сэтгэлээ сэтгэж, хүний юм шиг хардаг болсон тийм одоо цаг үед ирч чадах. Ялангуяа манжийн төрөөс монголчуудыг мөхөөх, монголчуудыг одоо устгах ийм одоо түүхэн ийм том үйл явцыг эхлүүлсэн. Та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр ихэнх уул усны одоо савдгийг шарын шашны зан үйлээр шүтэж байгаа. Магадгүй та нар зарим нь орчуулад үзэх юм бол ялангуяа отгон тэнгэр энэ том том хайрхтуудын одоо савдгийг тайлбарлах бурхан одоо шарын шашны зан үйл бол яг тэгж эхэлдэг шүү дээ. Агуулх одоо тэр одоо төвдөд аваачиж олон жил одоо тэрийг хүчээр номхдох зан үйл хийж ингэж одоо тэр савдгийг номхруулж ээж тийм одоо номлолыг бий болгосон. Одоо өнөөдөр яг тэр номлолоо уншиж төрийн тахилгыг хийж лус савдгийг номхруулах үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Монгол бөөгийн тэргүүн удган мегмар сүрэн, Монгол бөөгийн тэргүүн удган наран гэрэл, Өвсгөл аймгаас Монгол бөөгийн тэргүүн удган Жавдсан сүрэнгийн утга, Бүрээдийн удган Загдаа нарын утга ихэд эд хөхтэй оролцлоо. Баярын ажиллагаанд Монгол бөөгийн их дархан удган Батчулуун, Монгол бөөгийн дархан удган Инх Жаргал, Монгол бөөгийн их зарим Бат Жаргал Одонхүү, Монгол бөөгийн их удган Амгалан Ням, Монгол бөөгийн тэргүүн зарим Өсөх баяр Дангаа сүрэн Дарчулуун Баяр сайхан Бат Эрдэнэ, Монгол бөөгийн зарим Даваа сүрэн Бат сайхан, Монгол бөөгийн тэргүүн удган Инх маа Мөнгөн сувд Янжин сүрэн, Монгол бөөгийн зарим Лав жав нар хүрэлцэн ирсэн байна. Монголын бөөг нэгдсэн эвлэлийн удирдлагууд хүрэлцэн ирсэн аймагуудын бөөгийн хүрээлэнгүүдийн өнгөрсөн 1 жилийн ажлын тайлан үзэсгэлэн бөөгийн байгууллагууд отгуудын танилцуулга үйл ажиллагааг үзэж санал бодлоо солилцлоо. Нарны залбирлын ажиллагаанд 2000 орчим бөө болон тэнгэр шүтлэгтэнгүүд оролцсон юм. Мөнх тэнгэртнүүдийн баяр нарны залбирлын ажиллагааг нээж Монголын бөөгийн нэгдсэн эвлэлийн ерөнхийлөгч Жаргал сайхан, Ахмад үеийн төлөөлж Монгол бөөгийн их дархан удган Батчулуун, дунд үеийнхнийг төлөөлж Монгол бөөгийн их зарим Бат Жаргал, залуу үеийг төлөөлж Монгол бөөгийн тэргүүн удган өөдөө нар үг гэлж хүрэлцэн ирсэн олон түмэнд баярын мэдчилгээ дэвшүүлсэн. Нээлтэн ажиллагааны дараа урлагийн тоглолтыг нээж бүхэл тахилга тайлгуудад уран бүтээлийн нээлтийг хийдэг Монгол бөөгийн тэргүүн зарим Зоригт Баатарын охидын хамтлаг Аядугаа орлоо. Түүний дараа аймагуд отгууд өөрсдийн төлөөлөл оролцсон бусад урлагийн номеруудыг үзүүлсэн.
하늘 참 대가